6-гийн даваа ийнхүү эхэллээ. За өнөөдрийн барилдаанд бас амжилттай сайхан барилдаж их шүүгч ялгарсан. За хуучнаар бол одоо нийгмийн хөсөө нутгийн Сэцэн хаан нутгаас улсын цолон дээр хэзээ унахгүй донтож байгаа хоёр аймгийг авсан. За 2025 оны Чансай өндөр 64 мөхийн барилдааны тэргүүн байрын төлөөх барилдаан эхэлсэн. За Монгол Улсын ард цус Бат улсын начин Батмагна хоёрын барилдаан. За Мөнд 2 3 удаа барилцсан 2-1 харьцаатай Батмагна илүүрхэд байгаа юм байна шүү. За энэ өвөл бас ойрхон таарад байсан бох шүү. Алдар дээр болсон барилдаан дээр таарж байсан. Тий. Тэндээ зориуд авч байсан. За өргөө нэг саяхан таарсан санагдаад Саяхан нэг таарад Батмагнад авсан санаад байна да. Тий, цагаан сараар бол таараагүй зоригоод ор унтсан. Тоожингийн моцонд хоёрын доонд унтсан. За энэ хоёрын барилдаан бол ёстой ёстой барилдаан. Тав дээр таарсан яг. За тийм байна. Саяхан болсон барилдаан шүү дээ. За Эрдэнэ Мандлын ойгоор дөрөв дээр бас таарсан байна. Хоёр ойрхон таарсан. 23 оны 2 сард Алтан сумын барилдааны эхний тойрог дээр таарад Батмагнад авсан байна. За сүүлийн хоёр тохиолдол 1-1 харьцаатай байгаа юм байна шүү гэхдээ. Үнжлийн хувьд 3 дахь таарч байна. За зориуд. За өвдөг хүрчээгүй юу? За харин яасан бол? За үнэхээр гоё барилдаан болж байна. Арай юу л гэж харагдсан да. Хүрээгүй болов. Өвдөг арай хүрээгүй хаа. Арай хүрээгүй байх. За ер нь бас удаашруулалтаа хараад барилдаан үргэлжлүүлсэн дээр. Давхар хамаан дээр цугдаж унтарч дараа хүрээгүй байна. Ер нь бол яг л ийм барилдаан гарна энэ хоёр. Тэ хоёр талд нь явуулаа штэ сая бас л юм уу. Ганган шиг зөрөгтэй дотор. За миний хоёр дүү. За сайхан сайхан. Ханган байна. Зүүндээ цугдаж яваа, зөрөөд нөгөө талд нь яваа. Дахиад ухтарсан. Дахин цаа аваа явцсан. За нөгөө зүүн дахимдаа штэ. За Наранбаатар дээр хийх магадгүй гэж Өсгөө зооны яриадсан дахимдаа энд ирж орлоо тоо. За ингээд Чансай өндөр 64 мөхийн барилдаанд Монгол Улсын ард Зоригт Баатар 6 даван түрүүлж өнгөрсөн жил үзүүрлээ өнөө жил түрүүлж байна. За арга байхгүй хэмжээний Чансаатай хоёр өх тэргүүн байрын төлөө үлдэж байна. Улсын начин Батмагна анх удаага үзүүрлж байна. За Сүрхий зочлоо тийм ээ гар дээр дараад. Гар дээр дараад. За ер нь шилдээд гаргачихсан уу? Тий. Сүрхий зочсноор Батмагна. Тэгээд.